За, манайх Сэнартад суралцахын хамгийн гоё зүйл нь юу вэ? За, Сэнартад суралцахын хамгийн гоё зүйл гэвэл найрсаг хамт олон, одоо тий, халуун дулаан уур амьсгал, бас өөрийгөө илэрхийлэх чадамж нэ. Кино уран бүтээлд оролцох, тэгээ бас мөрөөдөлдөө хүрэх нэг боломжийг нээж өгдөг. Найзууд. Энд би аймар гоё гэр бүл шиг байдаг. Халуун дулаан уур амьсгалтай, найрсаг хамт олонтой. Найзуудтайгаа хамт суралцаад хөгжөөд бас хийсэн бүтээлээ үзэх нь гоё байдаг. Өөрийгөө таних, өөрийгөө олж мэдэх, тэгээд илүү олон найз олох. Хамгийн гоё зүйл нь бусадтай нийлээд тэгээ найрсаг хамт олонтой өөрийгөө олж мэдэх. Гоё суралцах юм нь бол багш нар нь сайхан сэтгэлтэй, тэгээ халуун дулаанаар угтаж авдаг. Бид нар ингээд хамтдаа бүгдийг туулдаг, тэгээд ингээд багш нар бас ингээд яг юу хийхийг ойлгомжтой те, яг гоё чин сэтгэлээрээ байдаг нь таалагддаг. За, тэгвэл Сэнартыг нэг үгээр илэрхийлбэл? Төгс, бүтээлч, Хамгаалагдсан. Кино, урлаг, найрсаг, чанартай. Гоё. Энэ кино ахтем сертификаттай 3 сарын сургалтын 10-аас 14 насны ангидаа шинэ элсэлт авч байна. Тас суралцах хугацаанд хэлээрээ зөвшөөрөл хичээл, ур чадварын хичээл, бүжгийн хичээл, зураг авалт, камертай ажиллах хичээл, кино зохиолын хичээл гэх мэтчлэн хичээлүүдээс үзэж суралцан төгсөхдөө сертификаттай төгсөх нь. Холбогдох дугаар 99 32 тэг 47 96 86 92 22.